Бид хоёр өөрсдөө хөдөлмөрлөл нь мөнгөө зөвлөлт нь зээл аван дээр яаж болох бүх процессыг энэ маань Америк Америкас машин шиг оруулж зард үз системтэй чинь тэгэл тэр мөнгөийг тахиж махиж хийгээл тэгэл бартер гэж нэг гоё юмар маш байр маарын зохицуулаад тэгэж битгаар бас эхэлсэн. За гэр бүлийн санхүүгийн сэдэв. Хүмүүсээс ирдэг хамгийн түгээмэл асуулт. Гэр бүлийн санхүүг хэн барих ёстой вэ? Эрэгтэй нь нөхөр нь барих ёстой юу? Эхнэр нь барих ёстой юу? За хамгийн том одоо нийгэмдэр байгаа түгээмэл одоо хүмүүсийн хоорондын зөрчил тоо. Заавал эхнэр юм уу нөхөр барих ёстой гэсэн хууль байхгүй. Та хоёрын хинэн санхүүгийн тал дээр илүү сахилга баттай вэ гэдэг тэр хүн санхүүгээ барих шаардлагатай. Тэгэхээр санхүүгийн асуудал танай гэр бүл дээр үүсэхгүй байхын тулд та хоёр хүчээ нэгтгэж нэг хууцсан дээр очих ёстой гэдгийг би та бүхэн тайлбарлахыг оролдъё. За Бельжиум гээд их хүчрэх морь байдаг. Дэлхийд ирэх одоо хамгийн хүчтэй морь шүү дээ, тийм ээ. Хэрвээ та бүхэн мэдэх бол энэ морь 8000 паунд ачааг чирдэг. 8000 паунд буюу монголоор бол нэг 3640 кг-ыг ганцаараа чирж яваа. Тэгсэн хөсөг тэрэгэнд дахиад нэг ижил морьт нь чирүүлэхэд хэдийг чирдэг гэж. За тоогоор бодъё. Ганцаараа 3600 чирж байгаа бол хоёулаа хэдийг чирэх вэ? 7200. Хариулт нь бол буруу. Хоёулаа чирэхээр 10800 кг-ыг чирч чаддаг юм байна. Өөрөөр хэлэх юм бол 2 дахин биш, 3 дахиныг чирэх боломжтой. Тэгэхээр эхний нөхрөө 2 яг үнтэй адилхан. Санхүүгийн гэр бүлийн санхүү дээр нэг хууцтай очиод нэг ойлголттой болж чадах юм бол та хоёрын гэр бүлийн санхүү юу вэ? Хүчрэх байх боломжтой. Зарим хүмүүс хэлдэг те эхнэр юм уу нөхөр нь ажлаа хийж байгаа, магадгүй гэргийн үр хүүхдээ хараад гэртээ ингээд ажлаа хийж байгаа. Тэгэд би бүх ажлыг хийж гин, би бүх мөнгө олж гин гэж харилцаа бол энэ тэнцвэн хөндлөл бол биш. Таны эхнэр, таны нөхөр ч гэсэн гэр бүлийн маш их өндөр оролцоотой байгаа гэдгийг та хүндлэх ёстой. А санхүүг дээр нь ч гэсэн та хэрвээ одоо тийм ээ санхүүг дэмжлэг өгөх ёстой бол дээрээс биш. Ижил төвшнөөс хүндэтгэлтэй хандах энэ гэр бүлийн харилцааг үүсгэрээ гэж танд санал болгож байна. Ер нь зөвлөгөө өгөх амархан байдгийг. Зөвлөгөө хэрэгжүүлэх хэцүү. Зөвлөгөө хэрэгжүүлэхгүй бол амьдрал бүр хэцүү болдог. Энэ таны сонголтын асуудал. Би дахиад лээ. Зөвлөгөө өгөх хэцүү биш, амархан. Зөвлөгөө хэрэгжүүлэх хэцүү. А хэрэгжүүлэхгүй бол амьдрал одоо байгаасаа илүү хүндрэх магадлалтай. Тэгэхээр энэ санхүүгийн асуудал дээр би та бүхнийг онцгойлон хэлхийг хүсэлээ.